За зүүн далын дэргүү магнайд харсан улсын орсолон Мөнхбаатарын залыг Арахангай аймгийн Хашаад Сүм Ярият үндэсний үхэн улсын ахлах засвар улсын бүх цолдогч баяраа. Арван далын дэргүү магнайд улсын зам Батмөнхийн залыг Өрхангай аймгийн бүрд Сүм Ярият Монгол улсын соёлын газ өдгөлтөн улсын цоллооч улсын данж мандал засвар цогцол нар дуудахад бэлэн болжээ. Барон голын асуулууд сонсоод үхөмлөөө Үрээн өрхөтөө Монгол үзд Баян хонгор аймгийн богцумын хэрэд Монгол үлсийн аслан аюшин үлэмш Улс аймгийн алдар толтай бүхчүүл орлсан Үчээтүй бүхэн зүндхолын дэргүүн магнат Үсгөөл аймгийн шинэдэр сумын гарад Сүлдэс бар туруны бүх Монгол улсын аслан Мөнхбаатарын залын дэвгч Мандан батархам ашгайхам шигтагар Өргөн зулан дуудуулагч Үн удаан жилийн маясаг олонтой Бахтам гөрмгөөва түрүү зорогт Бацуурт үнэн хүчит Цогцолыг бадруулагч Олон дүмүн арты хан нундас Хүчитларан онцгөлн шалгарч Шондасу шүрмүсу бүрдін дүрсін Инээх байыр цингілін адми Түгэмэл жавхлын гөбірдүүлсін Монгол улсын аслан Мөнхбаатарын баярлалаа. Инээх байыр цингілін адми Хүчээтэй бүхэн баруун дуулын егүүртэй байгаа Өрхөнгөө аймгийн хорорн сумын хэрэд Аймгийн харцаг хаширтныг амлан авч Олон дүмэн үзэгчдийн хан өмөл Урам мэхийг уралдуулан хийж Хүчийг үзэж барилдыг өвэй Зүүн халын асуулууд сонсоод дуахыг нолыйо Сонслоо Үрээн эрхэт монгол улсы баян хонгор аймгийн Багд сумын харьяат улсын эчин аюурагсны нэрэмжит Хүчээтэй бүхэн баруун талын дэргүү магнайд Төвөөнгийн аргалан сумын харьяа Аврагч эсвэр тороо дүнжин гаруу дэвжээний үх Улсын зам Батмөнхөө Мандайлан дэвэх мандан бадарх Машуугайх мишигтэй өргөөн их усолдан дуудуулагч нутан жилийн маясгалантай Бахтам гармагай ватар зэрэгтэй ватас соёртэй үнэн хүчит Олон түмэн ардын хан дундас хүчитлээрэн онцгойлын шалгарч Шалнас шүрмэс өрдэн төрсөн Нээх өргөн баяр цэнгэл наадмийн Түгээмэл жавхлан бүрдүүлэгч баяр наадмийн Магнай цогцолыг одруулэгч Өрнөөн дэлгэрэх өсөн нэмэх өвлөмж бадарх Саруул сайжрах улсын зам Батмөнхөө Баярлалаа. Нээх өргөн баяр цэнгэл наадмийн Хүчит бүхэн зүүн талын жигүүрт байгаа Арахангай аймгийн цэнхэр сумын харьяат Бүх бүлэг дэвжээний үх сумын зам бат сайхны гандан авч Олон түмэн үзэгчдийнхэн өмн урам мэхийг уралдуулан хийж Хүчийг үзэж барилдыг
Минга юшин ремжит, байонграем кастрычгар сын улсын алдар салтая бахчуудад хунтгаду зуулых хучиду хэм барилтааны хурвин дова гэлэ. Суунтлин дэргу магнаэт хубсгад аймгин жинэдэр смэрэдэг хуангад улсын гарасын атбаатарий манкуатар. Баруунтлин дэргу магнаэт тэв аймгин байонгай смэрэдэг хуангад улсын замбацаргийн батмонгнор суун баруунтлэг мандайлин гарчирлэ. Улсын гарасын манкуатар бүхэм барилтааны хурвин дова дауранг аймгин харорин смэрэдэг монгады үвчтан бүхэн дэбчэнэв хаймгин арцаг ашэртнийг. Улсын зам батмунг харанг аймгийн зэнгэр сумарий төхөөдөгтэй бичээ нэмэх сумын зам бат сайхныг тус тусан болчээ. Улсын гарасын манкуатар бүхэн барилдааны хурвын дуванд аймгийн гарасын хаширитнийг амалж авсан ойрух барилдахаар үчгэллээ. Улсын ярцаг жаргалу ойрухын барилдааны хурвын дуванд овуд аймгийн алтай сэн ариад. Аймгийн зан хишиг батыйг амалсан улсын зан батмунг сумын зан бат сайхныг амалж авсан барилдахаар үчгэллээ. Саан улсын зан буруу сайхан аймгийн ярцаг дүүрін сэрэн амалж авсан ойрухын барилдаа сэнжиг нэверсэн дүрсэн цу онган суулаа. Саан ари онгорон тэбэрэ барилд авсан алсын шуудаг нэверсэн дүрсэн дээ. За өргөлөө. За цацаа түрээд сунгандан сэжээ түрээд арьсан давлаа. Хэлийн зэргийн тэгнэг зүүн гэдэг өрэнг нүү бэргэрэс компани овд үхэн дэвчээнэх хонгол улсын зам баатар үүгийн бэрэв сайхан давж. Аймгийн ярадсаға дүүрін сарын өбдөг шэр отлоо. Улсын зам батмонг бүхэн бэрэлдэнэ гору вин дабан сомин зам бат сайханыг мэлж абсо ирвэх. Барисул асалдаа жабан. Хоирин дабан улсын гарасан бат сүрийг өбдөг шэр отлоо сомин зам бат сайхан. А бүх үлдэгтэй бичэн дээр улсын гар дарагч улсын чинь ган зэрэг нарын өдрөлгөн дор бэлтгэл сургуультай ээж барьдаж байгаа бөхөө. Улсын өсгөл төр өрнөн дэлгэхэн чинь инкубатор бүхэн барилдааны 3-ын дуванд аймгийн зан чүлтэн бунцгийг амлж авсан 2 бүх тодорхой барьсан дүрээгүй жоман. Улсын ярцаг жаргал баяр аймгийн зан хишиг бат 2-ын барилдаа барьсан дүрээгүй жоман. Улсын зан батмун хэлийг үсний барьсан дүрлээ дээ. Улсын ярцаган дулаг бүхэн барилдааны 3-ын дуванд говь улт аймгийн эрдэнэ сүмэрэд тантай шир дэвчээний үх аймгийн арслан авир мэдийн хос бирийг амлжээ. Улсын ярцаг батсан яа баянгар аймгийн баацаган сүмэриат их богд дэвчээний үх аймгийн зан дабуг самбуугийн бямбусрын амлж авсан 2 бүхэн барилдаа барьсан дэрэгүү жүмана. Улсын эшин насан дэлгэр бүхэн барилдааны 3-ын дуванд аймгийн эшин улсын сайхныг амлж авсан 2 бүхэн барилдаа барьсан дэрэгүү жүмана. Обс аймгийн сагилсан мариат бүхэн обс нуургалын бүх улсын эшин насан дэлгэр 2005 он дараа тийм хэвсгэлийн 84 жилийн ойгоор улсын зан отог өрлөөр тав давж аймгийн эшин цолон олшууд улсын эшин цолыг өртөж байсан бөхөө. Улсын гэрсэн Манкуатар аймгийн харцаг хаширд 2-ын барилдаа сэнжигний барилсан дүрлээдээ. Улсын эчин сангсарын бүгэн барилдааны 3-ын дуванд хэнтий аймгийн бендерсэн барид хан хэнтий абрагад бичээнэх аймгийн гарслан ганц очийг амалчээ. Сайн хоёр бүхэл хоёу лаан бас абрагын дэбриндээ сэргуулыг нэг ингэ дөгс хоёр бүх бүгэн барилдааны 3-ын дуванд үжүүсэн барид цгаач байна. Улсын ярцаг бат улсын бүгэн барилдааны 3-ын дуванд төв аймгийн гэрдэн зансан барид дүнжин гар бүхэн дэбчээнэх аймгийн гарслан пүрв сөрөнгийн батхойгийг амалчээ. Батхойг ч ус хурдтай бол хурдтай мэгтэй бол мэгтэй л бүх сайн барилддаг гарслан. Улсын эчин саа сугдаа барай тавлаа та зүүн тултан бэрдэж мөшиглээ сумын зам бат сайхан. Саа зүүн тултан сугдаа дубсан барицтай ажлагд уллаа аймгийн сумын зам бат сайхан улсын зам батман хоёрын барилтай. Улсын эчин батам сөрөн бүхэн барилдааны 3-ын дуван дарганг аймгийн хот онцсон мариад автовишн сервис компани бүх аймгийн зан жамбалыг амлж авсан 2 бүхэн барилдаан барьсуул асалдаа дэвэн. Жамбалч усад эвчхэн уран барилдаантай аймгийн занда. Олон аймгийн монцмын гриат олон бажуул хөлдөрийн хангард спортын ороо. Олон ангийн гүчтэн бүхэн дэвжээ юу эвсэг рүү бим бүх монгол улсын гэсгэр. Улсын зан батман косумын зан бат сайхан 2-ын барилдаан барьсуул асалдаа дэвэн. Улсын ярцаг бат улсын аймгийн гарасан бат үйгийг амлсан. Улсын эчин батам сөрөн аймгийн зан жамбал 2-ын барилдаан барьсуул асалдаа дэвэн.
Саберцгүүнэ тахимда дутуу утлаа улсын ярилцах жаргал баяр. Улсын ярилцах батсын аймгийн зам Бямбал сөрөнгө бүх юм бэрэлдэхүүн бүр энэ даваа дамаас хоёр бүх юм бэрэлдэхүүн барьцуулаасалдаа гэв байна. Аймгийн зам Бямбал сөрөнгө өдөл бүхийн удамтай 1976 оны улсын өрөөсөөр бүх бэрэлдэхүүнд 3 дугаар байрын шилгэрч Монгол улсын нэгэн зүйлийг өртөж байсан агуаны нар унчингийн удамын бүхөө. Болгоо аймгийн Монгол улсын Ариад бүхийн жудоо барилдааны олон улсын хэмжээний мастер Монгол улсын өсгөхөөр өрн өндөлгөрхөн очин инквото аймгийн зан чүлтэн бунцгаар 3 дуулаа. Улсын өчин цог уйр бүхийн барилдааны 3 энэ дуванд аймгийн гарсан алтан шагыг амалж авсан 2 бүхийн барилдааны барилсан дэрэгүүж байна. Улсын нэчин насан нэлгэр аймгийн нэчин өлцгийн сайхныг бүх юм барилдааны 3 энэ даванд амалсан. За олон жил барилдсан барилдааны сурц туршлага сайн тайлна чин да. Улсын нэчин насан нэлгэр. Өмнөг аймгийн хаан гурсан Мариат зэвсэгтчний энгийн сэхүүл 300 давид гуар энгийн бүх улсын нэчин цэдэн базарын ото баяр. Аймгийн зан цэ сөрөнгө бүх юм барилдааны 3 энэ даванд амалжээ. Улсын нэшин насан дэлгэр аймгийн нэчин улсын сайхан ойрын барилдаан барьсан дэрэгүй юм. Аймгийн нэчин улсын сайхан ойрын даванд улсын ярцаг цацам ширийг өлтөшрөөд улсан. Улсын нэчин одвир аймгийн зан цээсэрэн ойрын барилдаан хараахан эхлээгүй байх шиг байна. Сан хүнтер сүйдэд мүхэн гүйцээлээ. Баянгар аймгийн баян болгсан Мариат их богод дэвж өний бүх. Аймгийн гарсан дашичрийн инквот улсын нэчин Батчаргалаар 3 дуулаа. 2008-9 онуудын үед ширнэс сайн барилдаж байсан бүхтөөгээ сүрхий бэртэл авсны улмаас ус барилдаа нэмжилтэн сөргөөр нөлөөсөн тал бий. Баянгар аймгийн баян болгсан Мариат аймгийн гарсан инквот. 2009 оны ярд эвсгэлийн 88 жилийн он баяр наадмын 3-ын даманд одоо тунаж үлдэж байсан. Сан баруун талд Монгол төдгөө өсөнд аймгийн ярсан мэд сайхан түрээ дайрсан давлаа давхар шилжүүл тахимд давхар хамаа болгоо давлаа. Төв аймгийн эрдэнсэн Мариат харган замхаг компани бүх аймгийн ярсан мэд сайхан улсын нэчин баасан дөрчөөр 3 давлаа. За мэд сайхан ярсан бол өөрөө бас бүхин жилүүд барилдаанаар барилддаг бөхөө. Улсын ярцаг бат эрдэн бүхин барилдааны 3-ын дуванд аймгийн зан даваа сөрөнгө амлж усан баруун тал орон золгоод дан шуудгны барьсан дүрлээ. Улсын нэчин насан дэлгэр аймгийн нэчин улсын сайхан ойрын барилдаан барьцуулаасалдаа гэв байна. Хорцорсон ган дулаг бүх юм барилдааны 3-ын дуванд аймгийн зам энх хамгалантай нолтой харсан 2 бүх юм барилдаан барьсан дэрэгүй юм. Улсын ярцаган дулаг бүх юм барилдааны 3-ын дуванд говьс аймгийн эрдэнэс Мариат аймгийн гарсан хос хоёрыг амлж авсан 2 бүх юм барилдаан барьцуулаа сая. Сэнгэр зүдэг сэнгэр шуудагтай барилдаж байгаа аймгийн арасан Абирмэтийн хос баяр. Улсын ярцаг бат эрдэнэ аймгийн зан даваа асран ойрын барилдаан зүүн тал орон золгоо шуудагны барьсан дүрчтэй. Улсын нэчин Абирмэтийн Батмангүй бүхийн барилдааны 3-ын даваанд аймгийн арасан Ганжатыг амалсан тодорхой барьсан дэрэгүй юм. Сайхан жиргал арсан улсын нэчин Чимэддэрж ойрын барилдаан барьсан дэрэгүй юм. За Чимэддэрж ингэж бодно гөлдөн суучих үед. Унсанч давсан ширн шаламгай төргөн барилддаг өхтөө улсын нэчин Жэмэдөрчөө. Өнгөрсөн жилийн үндэсний хоёр наадмарт эвсгэлийн 95 жилийн ойгоор улсын зан сайн баяраар дав давж Монгол улсын нэчин зүйлийг үрдсэн. Савхан аймгийн тосон зэнгэлсэн Мариат цагдаагийн нэнхий газрын хамгаалтын нэгдүгээр газрын бүх Монгол улсын ярцаг шүхрийн улам баяр 3 давлаа аймгийн арас эрдэн чулуунаар 3 давлаа. За барьсан даа шуна шуудагны барьсан мөргөж өгөөд утуудлаад улсын ярцаг бат эрдэн. А давхар шуудгны барьсан дүрсэн. Мордлоо зүүн талдаа мордсон давлаа. Хилийн зэргийн дэг 277 дугаар ангийн бүх улсын ярцаг нандин бүрвийн бат эрдэнэ аймгийн зан даваа сөрөнгөөр 3 давлаа. За цаг үер начин учраа өхөн дөрвөл үлээл басгаж барагдана. Бяртай начин даралт бяртай начин улсын начин цаг үер.
Улсын Замбатан мөнхө. Замбат сайхан үеийн барилдлыг үлсний барилдстай өргөж үзсээр юм. Аймгийн гарав бүх барилдлын 3 энд банд. Аймгийн зан төмөнд мэдээ оналт арсан тохоо алгадаад яач болохгүй ардны гараа ташлаг дууллаа та. Сэлэнг аймгийн мандалс Мария Цүлдмийн дэвэр спортын хорооны бүх улсын ярас нэгдлийн жирэг гол баяр аймгийн зан хишиг батаар гурвлаа. Улс ярцгаан дулаг аймгийн арасан освыр 2 юм барилдсан барьсадарлаа. А улсын ичин жимэд бандан бүх юм барилдааны 3 энд банд аймгийн арасан цогт хөрлийг амлж авсан, цогт эрдэнийг амлж авсан барьсулаа салсаар юм. Сараар нэг мордсон. За өөр их хөнийхэн лунлаа да. Хөл цөмөрч энэ их олон жил барилдсан барилдааны сурцтай туршлагатай начинтай бас хамаагүй задгаа барилдаж өөрөө баруун хавсруулж унлаа. Овс аймгийн сагэлсэн Мариад бүхийн овсны ургалын бүх Монгол улсын эчин бат сүхийн насан дэлгэр аймгийн эчин өлцгийн сайхнаар 3 давлаа. Заараар нашаад мордсон давлаа. Өвөрөнг аймгийн уян голсон Мариад контейнер авус компаний холс ярцаг үрд очрын ган дулаг давж аймгийн арсан хос баяр өвдөг ширөөдлөө. Сагбат үлдээдлийг хил дабуу талтай байж та давхар жоотгоны барьсан нөрсө игэн мөрөн толгоогоор мөргөө барайд авсан өргөлөө. Улсын Замбат мөнх сумын Замбат сайхан хоёрын барилдаан дөрөнгөн толгоо барилдаад авсан да. За Бат мөнх цаан бол сугддаг тахимддаг барьсан давсан давлаа. За хүний сурсан юм да. Дүнжин гар бүхэн дэвч голдон Америкын баны Монгол улсын Замбат сэргийн Батмөнх тавч сумын Замбат сайхан өвдөг ширээлээ. Баруун хойбер цэндээс алсын зөв универсэн татаа дарагшан суулгачч байна. Өвсгөл аймгийн шинэ өдрөсөн мэрэдэг улсын өрсөн мөнх баатар аймгийн харцаг хаши эрдэнээр 3 давлаа. За хамаждаа арай дарагшан суулгачч шиг байна. Тахимдаа дайрчж байна. Говьлт аймгийн дэлгэрсэн мэрэдэг тантай шир бүхийн дэвчээ сүлдвийн дэвэр спортын орооны бүх аймгийн өрсөн догтох мэнди сайхан жиргал улсын ичин чимэд дөрчөр 3 давлаа. За эдгээр барилдаануудыг бол ер нь 3-ын давааны төгсгөл дээр бол удаашруулсан байдлаас бол харуулна байх. Хорс орсон ган дулаг аймгийн зан ин камгалан ойрын барилдаа марьсадарлаа. Алсын ичин отов ир аймгийн зан цээсрэнг бүх ин барилдааны 3 энд баналсан цээсрэнг өгөөж бана. Улсын ярцаг батси аймгийн зан бэм бусрын ойрын барилдаа баран таларан золгож шуудагдсан барьсан дөрч барилдахаар боллоо. Улсын ичин өгчрэнгэр бүх юм барилдааны 3 энд банд аймгийн арасан хангай гамлжээ. За залуу ночин бол одоо шилж амлсан байна. Улсын ичин жимэд бандан бүх юм барилдааны 3 энд банд арангай аймгийн арасан цогт эрдний гамлж авсан 2 бүх юм барилдаан сэнжигний барилдаа барилдаа өргөж үзсээр юм. Аймгийн арасан Батамгар бүх юм барилдааны 3 энд банд аймгийн зан төмөн дэмбэрлийг амлсан овд аймгийн болгонс Мариад өх хилийн зэргийн дэг 252 дугаар ангийн бүх аймгийн гарсан Батамгар аймгийн зан төмөн дэмбэрэлтэй барьдаж байгаа. Улсын ичин зэнгсрэн аймгийн гарсан ганц оч хоёрын барилдаа элег үлсний барьсан дөрөвчтэй. За Абаргын дэмбэрийн дээр сэргуулыг нэг ингээд өгсөн хоёр бүх юм барилдааны 3 энд банд үзүүлсэн барьдаж байна. За эдний ингээс уус их олон бөгч өдөрж гарсан. Улсын ичин цог уйр аймгийн гарсан алтан шиг хоёр юм барилдаан сэрүү барилдаа барилдаа өргөжсөн арид байна. За хорс орсон эрдэнэ хөө бүх юм барилдааны 3 энд банд зэргийн ичин зоригт баатартай нь алтан арсан байна. Зоригт баатар баруун талдан суугаа барайд авчээ. Сорим гэдэг ичин барилдаантай бөхтөө мэхэндээ хурдтай бас мэхэндээ даацтай бөхөө.
аймгийн гурав царсан золбоо бүх юм барилдааны 3 энд дуванда аймгийн ярцаг ингэч хэрэгэлтэй оноолтой арсан 2 үхэн барилдаа үжилсэн барилдаж байна. Обс аймгийн дэссэн барилд налайх дүргийн автоваадса бүхин обс нургалын бүх аймгийн зан цэсэрэн улсын өчин отов ирээр 3 удаблаа. Төв аймгийн Сүмбрус Мариата зэвсэг 41.1 дэх өрөнгө дүнжин гараа бүхэн дэвч нөх аймгийн гарсан галсан учрын ганж давж улсын өчин Батман ковд өчрө одлоо. Аа гур сарсан бэм бочрын доманд аймгийн ярцагаа тията бэрэд чва. Селинг аймгийн сайхансан мэрэд алдар спортын ороо. Таван хаан бүхэн дэвч нөх улсын өчин дэлгэр сайхан Аранг аймгийн гарсан Батарчаар 3 давлаа. Саралтай сайн барилж хуарслангаар амлаж аваад 3 давлаа давсан өчин дэлгэр сайхан. Хорсорсон Эрдэнэхүү зэргийн өчин Зоригт Баатар 2 юм барилдаа Сүнжигэлэг үлсний барилдаа барилдаа өргөжилсээр юм. Сангал зутаад өрөө үлдсэн бусаас дахимаар хонгодчтой аваад авлаа. Баянгор аймгийн баян болгосон мэрэд. За хутгсан да. Хутгсанстай аваад мэхэн гоцэлээ. Аранг аймгийн Батсан гэлсэн мэрэд бүх үдэгтэй бижээний бүх зэргийн өчин Батсхийн зөрөгт Баатар аймгийн хурс орсон Эрдэнэ хүүгээр 3 давлаа. За баянгор аймгийн баян болгосон мэрэд хүч спортын ороо Мөнхийн эсвэл групп Истрилинг Даймонд компани бүх аймгийн хурц орсон нацаг сөрөнгийн золбоо аймгийн өчин аймгийн ардцаг ингэ ширгалаар 3 давлаа. За хонгоцсон до зүүн талд Монголд алсан шүүдэгний барьсан дөрөсөн. За дагуулаа давхар ачихсан боловч таасангүй. Савхан аймгийн их улсын мэрэд алдар спортын ороо Итэр интернэшнл группийн бүх улсын нэшин жимэд мундан аймгийн гэрсэн цогт эрднэр 3 давлаа. За урд нь 2 удаа таарч өрөлдөд хоёр улан дээр нь цогт эрдэн нарсан давсан өнөөдөр жимэд мундан чирэн даагаа нэхэж амлах шиг байна давлаа. Улсын ярцаг батсия аймгийн зам Бямбасрын 2 юм барилдаан чус нэлээд ашигч байна да. Улсын өчин Сангсрын аймгийн ярсан ганц ож 2 юм барилдаан мөн барьцдаглаа. Ховд аймгийн ярсан Батамгарав, Булган аймгийн яриад өх Булган Дэвжэник аймгийн зам Төмөн Дэмбрэл 2 юм барилдаан барьцдарсан. Айн хурс арсан ган дулган юм барилдаан баруун талаарын зулгоо барьцаад авсан да. Саа шигшээд өргөсөн шахадтлаа. Сөхватар аймгийн онгонс мэрэд Самархан 2 компани Ингүүдэл компани бүх аймгийн гурс орсон номин долай Эх Ачуд Констракшн компани бүх аймгийн гэрэшн цогт эрднээр 3 давлаа. Цогт гэрэлээр 3 давлаа.
Сатау улсан барьсан сурук шарин зай айгүлгүй гутадсаар ватын цэрүүн нянтаг дулаад абула. Ховуд аймгийн мөссөн ариад ховуд үхэн дэвчээний үх аймгийн ярцаг цэвэн бүрүүйн атия аймгийн хурсарсан бэм бочароор гурабуд абула. Сайн сэрн ачин аймгийн арасан ганжад хоэрийн барилдан барьсадарлаа. Саган сөж арасан болу свертай, суэртай, солгой барилд талтай им бүхүү. Сайн морду отай арсан урсарсан гандулагу. Болг аймгийн маг удсан ариад бид монгол гамбаны үх аймгийн занган камагданда бач хурсарсан гандулагу бүдгшир отлоа. Заярын варгал дамвж явсан гасарал арай жахон түрүүлдгад охуу өлтөчхшиг байна. Богын хон зайндал ото дабу хон охуу айдал ото бас сэргээр ергэдэг. Дабуж явсан бүх ондаг, унж явсан бүх дабудагч гэдгийг ему. Ийм байдал ото сүн өрндөг. Заяр үхэн барилдан гэндэ сада гарцаагу ингэ зүүндалда мордо дэбж байсан. Барилданы төгсгэл дээр. Заяр үхэн барилданы дахин барил улгар жидвэрил чайан сасуулуд энэ цэсуудо. Аймгийн гэрсэн отхан баатар аймгийн гэрсэн ядам сүрэн хоёрын барилдаан барьсадарлаа. За улсын өчин хөгчрөнгөр аймгийн гэрсэн анга хоёрын барилдаан зүүн талаар онцолгоо шүүхтгний барьсан дөрсөн. Улсын өчин анарын барилдаан баруун талаар онцолгоо барьцаад авлаа. За хоёр үхэн барилдааныг сая засуулын цэсүүд бол дахиж барилд уулахар шийдвэрлэлээ. Баруун хоёр барилдаа. Сайн бэрдэж баруун талдаа мушгсан. Мушган дээр ширэн төт хийж нэг тэнцэр болдохгүй байна ур зарсан ган тулгаа. Аймгийн гэрсэн алтан шиг олсын нэшин цог уйраа сая илцэх барьсан сонгож барилдаж байгаа. Сайн алсын зөвнийхан барьсыг алдацсан да. Сайн арамсалтай айл юм үндсэндээ сая ямар ч мэхний өвөл бүр хийж чадсангүй алсын зөвнийхан барьсыг алдлаа. Сайн морд удаа ирсэн давлаа. Өвөрхан аймгийн дарагдсан мариад өвөрхан аймгийн цагдаагийн газар маань сүрүпийн бүх улсын нэчин Батманкийн сангсрын давж хэнтэй аймгийн биндэрсэн мариад өх аймгийн гарсан ганц хоож өрдөг жүрөө отлоо. Улсын нэчин хөгчрөнгөр аймгийн гарсан анга хоёрын барилдаан болсон мэлэн үзэгчдийн сонирхлыг татсан барилдаан болж байгаа. За баруун хутгаад яг өсгийгээр нь утгаад аргашин суулгачихлаа. Болго аймгийн орхонсон мариад хилийн зэргийн тэг 130 дугаар каритеж компани болго ан дэвжээний бүх аймгийн зам булган эртний төмөн дэмбрэл ховд аймгийн гарсан батан гарваар гурав давлаа. За булган хан дэвчэн дээр улсын зам баасан дөрчи өдөрлөгөн дөр бэлтгэл сургуультай ээж сайн барилдаж байгаа аймгийн зам. Энэ жил ерөнхийдөө бүхний орхой тул гарцаагүй нэг аймгийн гарсан цолны тааварт нэрлэж байгаа бүхчүүдийн нэг бол төмөн дэмбрэл. Ховс аймгийн балчинсан мариата цагдаагийн ерөнхий газрын хамгаалтын 1-р газар эртний ремекс компани бүх аймгийн хурцарсан оюуны ган тулаг аймгийн зам инка магалан гар гурав давлаа. Олон жил одоо амжилттай сайн барилдаж байгаа арслан бол хурцарсан ган тулаг. Жил болгоны л одоо баяр наадмын улсын цолоо бүхчүүдийн таабарт бол одоо тогтмол дээгүүр нэрлэгдэг бүхчүүдийн нэг хурцарсан ган тулаг. Улсын нэчин өгчрөнгөр аймгийн арсан анга хоёрын барилдаан баруун талаар онцолгоо шүүхтгний барьсан дүрсэндээ. Энэ хоёр бүхийн барилдаан нэг ус бүхийн олон орхоо этнүүд улс итгэл огдлон үлээж байгаа барилдаан. Анхаарлын төвд барилдаж байгаа хоёр барилдаан. За зүүн талаар нь толгой зөрүүлө барайд авсан да давхар шүүдгний бэрсэн дүрсэн аймгийн ярсан анга барьцадархаар болж байх шиг байна. Хөгчрөнгөр нөшин шүүдгний бэрсэн дүрсэн барьцадарсан. За бэрдэж мушхаад хөнтөрөө дургшаа үдгэлүүлчих байна. Баян хонгор аймгийн Богдсон Ариад хилийн зэргийн дэг 283 дугаар техник импорт компани үх аймгийн гарсан Батсуурийн Батуршихо Хөвсгөл аймгийн гарсан Сандаг Дөрчөөр гурав давлаа. За бертай бол бертай мэхтэй бол мэхтэй сайн барилдаг арслангаар гурав давлаа. Нилэн бас хүчи хусан барилдаан гаргаж тавших шиг боллоо.
Авто аймгийн жандамын смарий тавдуг энэ дэвчээний Хонгол улсын эчин Жулуун Батын Заг баяр Говьлт аймгийн гарсан алтан шигаагаар гурав давлаа. За Атхан Баатар улсын аймгийн гарсан ядамсрын хоёрын барилтаа одоо баруун талаараа зулгаж барилдах гэж байна. Хоёу улаан айдлахын зүүн талтай ядамсрын зүүн талтай хавирдаг Атхан Баатар бол зүүн талтай хутган давуулж үйд нь тал таардаг юм хоёр улаан нэг талтай юм хоёр бүх зүүн талаараа зулгаж барилдахаар боллоо. Улсын эчин Өгчрэнгэр аймгийн ярсан анга ирийн барилтаан зүүн талаараа зулгоод давхар шуудгын барьсан дүрсэн дан шуудгын барьсан дүрлээ ангаа толгой зөрүүлээд баруун зулгооны барьсан жилжтэй тэ. Ангаа арсангийн зүүн гар шуудгын барьсан дүрсэн. За ирүүхийн барилтаан барьсан дүрлээ. Аймгийн гарсан ядамсрын аймгийн гарсан Отхан Баатар хоёрын барилдаан зүүн талаараа зулгоо барилцаа давлаа. Кенгэнийн зүүн талтай ийм хоёр бөхөө. Атхан Баатар зүүн талдан давуулсан да зүтгэж угаал давуулсан мушиглаа урагшаа хөнтөрлөө дөр үлүүлсэн. За босоод нарийн уусараа тэмрээд мордлоо. Одоо тогтоо хорог болсон баха. За арахгүй бас яраар бол илүү өрхөж байна үндсэндээ Атхан Баатар аслан. Сая ерөнхий талаас унж явсан газар тэндээ сайн босч ирээ сайхан барилдаа үргэлжлүүлж давлаа. Говьлт аймгийн халиун үнсэн мари талдар спортын орой хантай шир дэвчээний аймгийн ярсан Баарангийн Атхан Баатар Өвөрхангай аймгийн ярсан Ятам Сөрөнгөөр гурав давлаа. Улсын ярцаг батсын аймгийн зам Бямсрын хоёрын барилтаа баруун талаараа зулгоо барилцаад авсан барилцтай. Тогтуухан барилтаа өргөжилж байна. Хоёр бүхий барилтаа болсон нэлээд удаан ширч байгаа. Гурвын давааны эхний дүүзэд гарч барилдсан. Улсын эчин Анар аймгийн гарсан Мөнхөт хоёрын барилтаа одоо зүүн талаараа зулгож шуудагдсан барилсан дөрч барилтаар боллоо. За Маргаан Шарван Дөрвөн цагаас Саранга аймгаас сөрж гарсан аймгийн зултай бөгчүүдэд хүндгэл үзүүлэх улс аймаг зэргийн зултай өчид 256 бүхий барилтаа Монгол үхий өргөн болох гэж байна. Энэхүү барилдаа нэг Аранга аймгийн бүхүлэгтэй бичээ Монголын үндэсний бүхий албатай хамтар зохион байгуулах юм. Албай дүрэлдэж байгаа 3 улс 6 бүхий барилдаанаар 3-ийн дуундэрлэн. Улсын эчин Өгчрэнгэр аймгийн ярсан анга 2-ийн барилдаан 4-ийнд 3-ийн дуунд үзүүлсэн барилдаж байгаа зүүн талаараа зулгоо барилцаад авсан. За ханга ярсан Өгчрэнгэр нэч 2-ийн барилдаан бол хайлцах барьсан сонгож барилдахаар болсон. Өгчрэнгэр нэчгийн талаар сонгож барилдахаар болжээ. За ангагийн баруун талтан сонгож хаа зэр унагсан өнөөл одоо унагжтай гэж бодхоос ус барилдсан гох боллоо гэд Яарч одоо сандарч боломгүй юм. За одоо ер нь бөгчүүд бол дүрмтэйгээ уйлдаж ер нь барьц сонгох байдлаас бол одоо сайн хамгаалах, сайн явж барилдах гэдэг одоо бас бөгчүүд бол бэлтгэл дээрээ бас сайн анхаарч хийдэг болсон.
Ансын зөвөний хаан барьсан бол үрсэн байна. Одоо шуудгын барьсан төрөөд одоо барилдаа гэлэхэд байлан болжтой улсын нэч өгч ингэр хангаарсан хоёрын барилдаа. Улсын нэч анар аймгийн ярсан мөнхөд хоёрын барилдаанд бол байгуулалч юм. Улсын ардсаг батсын аймгийн зам бямсрын хоёрын барилдаан болуулсан нь удаа ширч байгаа та. Гурвын давааны ихний дүүзэд гарч барилдсан. Улсын нэч анар хайлц барьж сонгож байна өргөж баруун хөмөрлөө. За мордод голлоо түрээ төгөөлөө. За мөнхөд шуудгын нэр сатгаад аваад авсан барьцад орлаа. Одоо мөнхөд орсон гэнэ талаар хайлц барьж сонгож өрлөхөр боллоо. За дөрмөнд бол одоо цэц барьцыг сонгуулнаа гэсэн дөрмийн заалт бий. Тэр утгаараа бол одоо жалаа ноч нь одоо барьцыг бадрах ноч хоёр барьцыг сайхан хоёр талаас нь шахаж барьцыг бариулах хэрэгтэй. Улсын нэчин Өгчрөнгөр аймгийн ярас анга хоёрын барилдаа отоо хаялцах барьсан сонгож барилдах гээд байгаа. Барьцсан сонгох өвж авахтаа ярил жоох удаашраад байна да. За баруун талдаа давуулаад дур толгойн цугун дугуур оруулаа барьад авсан да. Улсын ярцаг батсая. Улсын ардсаг батсын аймгийн зам бямсрын хоёрын барилдаан жисэл их удаа ширч байна да. За өөрөө барьцандаа шунаж мордож дайраад барьцаа алдаад орн орж унлаа. Дорнод аймгийн дошвол болсон Мариата бүрэн дуулах компани Дорогшиг компани бүх Монгол улсын нэчин Дорчийн анар аймгийн арасан Мөнхөдөөр 3 давлаа. За улсын нэчин Өгчрөнгөр сая барьцаа аваад ямар ч механизмын хөдөлбөр хийж чадсангүй алсын зөвнийхэн барьцыг бол алдсан. Зүүн талдан суугаа барьад авсан. За барьцаа дурлаа. Сайн хангаарсан дээр одоо хөлийн цэцүүд л одоо барьцыг сайхан бариулах маар юм байгаа юм. Улс нэчин Өгчрөнгөр аймгийн ярас анга хоёрын барилдаа хүчтэй цөөхөн хоёр бүхний барилдаа нэг одоо бас сайн барьцыг бариулаад харгуу сайхан бариулаад барилдаа эхэллээ гэдэг дохиогод олдох үүрэгтэй хөлийн цэцүүд.
Аймгийн замын босрын улсын ярдсаг батсан ягаас ээлцэх хөрсөн зонгож бэлтгэр болжээ. Тэр хоёр бүхэн барилдааны өвшөөл жоохон голлоо улчмаар л юм. Хоёр гурван алхаа дээр нурагшаа бараа урдлын эмч нарын ширээ рүү тулаад байгаа юм. Сайн хоёр бүхэн барилдаа эхэлсэн. Баянгор аймгийн Баацган сүмэрэд их хөгөд төвчөний аймгийн зам давуу бүсэн бөөгийн бэм бусрын улсын ярдсаг батсан ягаар гурав давлаа. За отогоос 68 жилийн дэрт Монгол дэрийн баяр наадмын төрөв үхээр тодорч байсан Баянгор аймгийн Богодсон Мариат бүгд наримдах Монгол Орд улсын ирсэн багмийн аюу ширслэнгийн үр хүүхдүүд өнөөдрийн арга хэмжээнд үрэлсэн гэрж оролцож байгаа Монгол улсын гавья тасгалжуулагч улсын ирсэн Лувсан Жимдийн Сосрором Завхан аймгийн Их улсын мариад Монгол улсын нэчин Сэнгэд Овтонгийн Лавгаа нарт одоо өндөгөл үзүүлж гарын бэлг гардуулж байна. Баянгор аймгийн Богодсон Мариат Монгол улсын ирсэн аюу ширслэнгийн үр хүүхдүүд ачцэн нэрээс нь одоо Ахмад өвчүүдэд хүндгэл үзүүлж байна. Хоёр үхэн барилдаа эхэллээ. За өчрөнгөр начин зарим үед барьц сонгоход бол ингэж байгаа түрээ төгөөчдөг өөдөөс нь голол төрж хөөж байгаа давдаг. Тийм бас барилдааны онцлог харагдаж байсан. За ерөнхийдөө бас хоёр үхэн барилдаа мэдлийн удаан барилдсан. Бас мэдлийн гар цуцсан байдал бол хэнийх нь гар цуцсан байдал бол анзаарагдаж байна. Алсын зүүнийхэн барицыг ер нь нэг ч мэхий илгүй шуул алдчихад байна. Хүн арахад одоо мэхий ихгүй голууч хамсэлгээд байгаа болооч ус мэлийн хүч сар зуулж барилдаж байх шиг байна. Аймгийн ерөнхий ангагийн талаар одоо ялц хөрсөн сонгож өрөлдөхөр болсон. За гурван хөлийн цэцэл одоо гурван талаас нь барьцыг сайхан бариуллаа. За татаад мордсон. Өгчрөнгөр нэчэн бол их уугийн гатан бас бүхэн жилүүд барилдаанаар барилддаг бөхөө. За сезоныхан барьцыг алдлаа. Хэн хэнийх нь бас гар бол мөлийн цутсан байдал бол анзаарагдаж байна. За гурвын давааны төгсгөлийн аргагүй бол хүшүүдсэн барилдаа болж байна да. А Баянгор аймгийн сөрж гарсан улсын алдар султай бөхчүүдтэй Монгол улсын ирсэн аюу ширслэнгийн хөр хүүхдүүдээс одоо өндгөл үзүүлж гарын бэлэг гардуулж байна. Монгол улсын чин дэлхийн базрын сүхбат Монгол улсын чин даваа самбуугийн дөрж бат Монгол улсын чин дөрж дэрмийн нэмхүү Монгол улсын чин базар эрхчээгийн сөрөд баатрийн баян жиргал нарт одоо өндгөл үзүүлж байна.
Самын бай онгар аймгийн баатсаг ансан барьдаг Монгол улсын эчин Агуаны Норов начин бас үрэлцэн иржээ. Одоогоос 41 жилийн дэртээ 1976 оны улсын аврагчлал оруулах барилдаанд 3 дугаар байрын жил гарч аймгийн эчин цолыг улсын эчин цолыг үртэж байсан бөх. Амын 1979 онд бүхэн жилүүд барилдааны дэлхийн цомын аврагчлал оруулах тэмцээнээс хүрэл медалийг ус Монгол эх орондон авчирч байсан бөх юм аа. Улсын эчин Агуаны Норов. Бай онгар аймгийн баяр наадамд их олон удаа төрүүлсэн НТ аймгийн баяр наадамд ч 2-3 удаа төрүүлсэн бөхөө. Бай онгар аймгийн бай онгар улсын барьдаг Монгол улсын эчин даваа самбаугийн дорж утначин байна. 1990-ад оны бүхэн жутоо барилдааны улсын шигшээ багийн тамирчин байсан улсын гард царин бунцаг. Улсын ард цаг байг цөрөн. Саман олон улсын хэмжээний мастер Монгол улсын эчин гэрэл тод нар бол одоо яг нэг үед одоо жутоо барилдаанд оролцсон жутоогийн шигшээ багийн тамирчид байсан бөхчүүд. Хоёр үхэн барилдаа эхэллээ. Дахгурчлаа. Сама ихтэй гаргаж ирлээ те. Дахгурчаан дээр нь зөрүүлж өргөж өргөж ирмэш хчихж байна. Хөвсгөл аймгийн галдсан Мариата Хилийн цэргийн дэг 253 дугаарын шижирг овол компани бүх улсын нэчин өгчрэнгэр аймгийн арас ангайгаар 3 давлаа. Сан 3-ын даван л одоо шилж ямлаад очроо өхөн давлаа. Нилэн чудаан барилдлаа бас нилэн тэсвэр төвчээр зааж давлаа. Бай онгар аймгийн бог утсан мэрэдэг Монгол улсын эчин жулууны баасан хүүн очин бас өнөөдөр ярхамжинд өргөдөн гэрж оролцож байгаа. Бай онгар аймгийн хүрээ мэрэлсэн мэрэдэг Монгол улсын эчин дорж дэрмийн ням хүүн очин бол одоо шагдрын чанар хүүн очинтай бас ойрхон амаатан юм бөхөө. Бүхин сан барилдааны анхны дэлхийн авраг Монгол улсын гавья тамирчин нэрт бүхийн тайлбарлаг шагдрын чанар хүүн очинтай бол ням хүүн очин бас ойрхон ахтуу юм улсууд. Бүгийн сам жутоо барилдааны спортын мастер, бүгийн кураж барилдааны олон улсын хэмжээний мастер цолтой улсын эчин ямхүү. Бай онгар аймгийн бог утсан мэрэд бүгд найрамдах Монгол Ард улсын Арслан Багмын аюу шинэ хэмжээт Бай онгар аймгаас зорж гарсан улс аймгийн алдар цолтой бөгчүүдэд хүндгэл үзүүлэх барилдааны 4-ийн даваа хэллээ. Бүгийн барилдааны 4-ийн даваанд улсын Арслан Мөнхбаатартай Аранг аймгийн Батсан гэлсэн мэрэд Төвхүлэгтэй бичээний үгс эргэн нэчин Зоригт Баатар онолт Арслан барилдахаар орж хэллээ.
Сам тар сам бухтер это куючи чё дорутно чё дворит дичван зерги начин зорих твоатра. Олси арса готом байер бухим берет дани дру бинду ванда им гинзан тумин дем берет дани алтар сам берет харуч килля. Алси ярцаг батаритын бүгін барилд аны дыру бүйінді банда аймгийн арасын бұру бүгірдетті ан алта арасын барилд харарж келді. Алси ярцаг олам байр аймгийн зан түміндін барилд ойрин барилд аны барилдсан дыр егүүл юбана. Сабар үлдөнің тоэрсу ғады тоучын алси ярцаг олам байр. Богин Берельдан и Дрюмин Думан Долсен и Шиннасен Делигар Байон Граймгин Байон Болокс Мариду Хаймгин Расен Инкват Тан Алтар Сен и Рухин Берельдан Мерсула Салцара Дебана. Сал Син Замбатман Кен Берельдан Зинджиг Ниверсен Друсен Де. Ол Син Замбатман Кен Берельдан и Дрюмин Думан Даймги Арцага Тия Тан Алтар Сен и Рухин Берельдан Мерсула Салцара Олси ярцаг бат олси сайнгийн арасын сайхан жаргал ойрин барилдан барисан дыр эгүүл юбана. Олсин арасын мүнг баатар зэргин үшін зорихт баатартай үжудзан барилдаж гол син зан бару сайхан аймгийн зан бием бусурунтэй он алта арча. Бару сайхан заныг сайнэг бару ондалтан дахим дыггады туутла бием бусурунчад оуруан бас чатсам үч урттай ал бүхто. Олси ярцаг бат эрдэн аймгийн арасын бару бүгарид ойрин барилдан барисан дыр эгүүл юбана. Олсын үшін сайнг сүрін бүгін бәрілдәні дүрүй үйінді банды аймгийн ғарасын барынгийн ғоттан баатырты ан алта арасын дәлігісіні бар оңғырдалды бәрілдәлді. Бәрілді чуан олсын зан батымаң аймгийн арасыг айтты ауырын бәрілді. Елдіг өсіне бәрісін дүрсінді. Сауырутамын ол саршынын бәрсір олсын үндісіне бүгін бәрілд Сатун толт нонго точ тайра да бучуан. Хобот аймгийн жандамас мэрэд хэдин тэргийн дэгэнэг зуна гэдэг уэрэнг нүү баргэрэс гамбаныг холсийн зам бару бусайхан. Аймгийн зам бэм бусурнгээр дэр бутабла. Бай онгар аймгийн байин болог смэрэд ихвагад дэ бучуан юг аймгийн арасын инквата олсийн эчин насан дэлгэрэр дэр бутабла. Амын завхан аймгийн байын дэссэн мэрэд алдар эспорт ёро. Мүнхэд аштийн замган баан юх аймгийн арасын жарх үүгийн пүр үүгар эдэ сай. Олси ярцаг батэрд нэр дэр бүдабла. Алсын ғарасын мүнгүү атар зэргэн үшін зорүхт баатар ойрин бэрэлдэй элэг үлсіне бэрэстэ. Мүнгүү атар асын бара үндашын ғалжа хорғшан дайвэж бэрэлдэй атвэн. Олсын үшін бадам сүрін хүрс арасын ғандалыг ойрин бэрэлдэй бара үндалар анзалыг бэрэлдэй адабла. Ғандалыг арасын бара үндалдан соғдаж мүшгады тутла. Сан хутагсан да бола. Сан түрүүнийг эрдін хүүг утагтагшгайлыг утагаад айрчихла. Аранг аймгийн батсан гэлсан мариата бүхүүдэгтэй бичээний бүх сэргийн үшін зорүгтүү атар улсын арасын мүнгүү атараар дөрүү да бола. Бара унталдан яг өскүй гөрін ото ямар чимэг харүүд хуоломжгүү гор өскүй гөрін утагаж дайра да бола. Түрүү эрдін хүү арасын гос егэн маягар хутагсан. С
Сатургин Шурха, Хорт Тава, Сексот Бота, говорит, что ты гухо, Сергин Шурха, Сергин Шурха, Сатургин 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 Олсин замбатман каймги арсагати айрин берилтэй ангелдэг үсэн ебэрсэн дурсэн. Овс аймгийн малчин сэмэрээ цагдагэрин кэгазрэг амгалтэн эгэд гүргазар. Эрдэн ермэйкэс гампан бухэн обсан урагадайм бух аймгий урсарсан гандулаг. Олсин эчэм батам сурунгээр дэрвуда бла. Саан олсин арсаг жаргалуэй заагман гой су илтэада. Су илтэдаэрэд бухэн гүцээлэ. Байонгар аймгийн байин бодог сэмэрээ түжи спортин ороа мүнгэн үсэгүрг кампан. Истэ дайм он дэрилэн гампаны бух аймгийн хурсарсан ацэг сүрінгийн золпа улсын эчэн дэлгэр сайханаар дэрв дабла. Сану дэр ерн таарсан учрэй болгана ерн тун тавгүүхэн гарай үзүүрэр дабуч дэрв дабла да хурсарсан золпо. Сергин Ичин Золтой бүх отоогийн байдлаар бол дөрөв дэх удаа байна. Арангай аймгийн Батсан гэлсэн мэрэд алдар спортын ороо цэвсэгтчний 330 дугаар инг Вест Буйдын компани бүх Сергин Ичин Зоригт Баатар сая улсын ерсэн Мөнх Баатараар 4-4 дублаа. Өгейн бәрелдәуіні дүрүйін дабаны дөгісгілдер оны алтарасын олсын өчін өгчірінгер олсын өчін жемейд бандан өйрін бәрелдәйдіг өсіне бәресін дүрілдә. Хан әнін лотоа бас сайын бәрелдәж ға. Өйрін өчін. Зазу ұндалтын дәкімділады тұтла жемейд бандан өгейн бәрелдәуіні өрүйін дабанда арғанғаймгийн арасын Олсын арцага жаргалу байр аймгийн зан цээсэрн өйрин бэрэлдан зүүн доларан зүлгоу бэрэцээд авсан заан арин талдаа дамжаад алсын жуудагны бэрэсэн дүрэй далдачу энэ олсын эчэн жэмээд бондан. Олсын арцага ган толог бүхэн бэрэлдан дэрвийн дабанда аймгийн арасан мэн цайхан тай бэрэлдачу хоэр үхэн бэрэлдан бэрэсэдарлаа. Тау аймгийн эрэдэн сүмээрэй тарган замха гамбганай бүх. Бүгінжілу түрелданы олу үсі әмжіний мастер әмгей арасын мәнд сайхан. Хөйірмен ғарабын таван дорнығу әмгей байрын адам дару үлөж әмгейін арасын золуғы үртсін. Олсы арасаға бат үлсі әмгейін арасын сайхан жарғал өйірін бәрілдің әлдің үзінжігіне бәрсін дүрчтә. Қауылт әмгейін дөлігірісім әр Аймгийн ерсэн ганжаттай бэрэдэч ба. Саан мордсон да. Саам арагху бас жатсаны харал тал. Дабу талыйг бол сайхан шгэлч мордло да. Ховуд аймгийн мүстсэм ариято. Ховуд үхэн дэвэжэнэй бүх аймгийн эчэн зэвэн бэрвэйн адия улсэн зам батамон кур дөрв дабла. За улсэн эчэн жэмэд бондан улсэн эчэн хүхчэрэнгэрээр дөрв дабла. За хүхчэрэнгэрэн эчэн бас горвэйн даван Их что-то хуже, хусом барельдан гарасан. Дорогим индаван дырн тэти длинны хуч гарасан гуш хобдаг жирады чуэн. Олси арцаган долог аймгий арасан мэн цэхэн ойрин барельдан баран таларан золгоу жуудагны бэрсан дүрсэн дэ. Олси арцага жаргалу байр аймгийн зан цээсэрн ойрин барельдан айдэг үсэн бэрсата. Барельдан ургэж сэрэмон. Субтитры создавал DimaTorzok
бөхчүүдийн төлөөлөөс хүндэтгэл үзүүлж баяр хүргэнэ. Айнгийн гарсан ганжад улсын нэчин цог уйра саялцах барьсан сонгож үрэлтгар боллоо. За барьц сонгож үрэлтж байгаа бол одоо бас яарч болохгүй. Ямар ч мэхний хөлбөр хийсэнгүй л одоо барьц алдлаа да ганжад орсон. Гар ус мөлийн цутсан байдлаа зарагдчих байна. Ховд аймгийн чөндмөс мөрө тавд үхин дэвжэний өх Монгол улсын чин жолон батын цог баяр давж төв аймгийн сөмбөрс мөрө төх аймгийн гарсан ганжад бүтг ширатлаа. Цаган долго отто харин зайч нэг баруун хоёр ч хож магадгүй барьсан дөрөсөндөө сугдаа бариад авсан өргөлөө. Самин цайхны хоёр гараад үнсэндээ барьцгүй шуу юм. Олс ярц жаргал баяр аймгийн зан цэсрэн өрийн барилд дэлийг үсний барилд та барилд өргөж үсээр юм. Олс аймгийн төс мэрият налах төргийн автоваз ECC компани бүх аймгийн залан гаж бин цэсрэн аймгийн начин золтой байх тамаас Монгол өхи өргөнд бол төрүүлж байсан. Олс аймгийн алдар золтой очод 286 бүх юм барилд танд олсын чин анар аймгийн хурсарсан номын долоо өрийн барилд тань барьцдарлаа. За зүүн талаар онцолгоо шуудагны барьсан дөрлөөд шуудагдсан барьсан чирэн ган толгоо бүлэг тав удалтай бертай бол бертай сайн барилддаг өгтөө. За шуудагдсан барьсан төрөө төгөөлөөр араар нь шат морцсон. А дэржигтэн дөрөж дараа давлаа. Өвөрнг аймгийн үеийн гол Мариат зэвсэг төчний алдар спортын ороо контейнер хавс компани бүх улс ярац хөрөлөө чирэн ган толгоо давж төв аймгийн эрдэнэ ус мариад өх аймгийн гарсан мэн сайхан өвдөг ширөөдлөө. Өнөөдрийн энэ хүү улсын эрслэн багмын аюу шин нэрэмжит баян хөнгөрөө эмгээс дэрж гарсан улсын алдар султай өгчүүд аймгийн алсан султай өгчүүдэд хүндэтгэл үзүүлэх хөрилдөөнийг баян хөнгөрөө эмгийн баян бүлэг сүмэ хариат их мөг дэвчээний тэргүүн Монгол улсын хэрцэг дашаачрийн Батуулдын санаачилгаар баян хөнгөрөө эмгийн засаг дарагын хамгийн газар иргэдийн нөлөөлөгчдийн хурлын хамт олон Замун их бүгд дэвчээ нутгийн зөвлийн хамт олон мөн одоо Баян Хонгор аймгийн сондуудын нутгийн зөвлийн хамт олон хамтран зохион байгуулж байгаа. Энэхүү хөрилдөөний төрөө бүхий 3 сая үзүүр бүхий 2 сая дөрөв төлсөн бүхий тосгор 1 сая төгрөгийн чагнд гардуулахаар зохион байгуулагчдын зүгээс шийдвэрлсэн байгааг дуулгая. Сүмэг хариат 1949 оны улсын баяр наадмын дөрөв бүх Монгол улсын арилтгүй хүчит хурд шалмгаа шалгалсан хүчит асалан пагмийн аюу шарслан гинэрэмжит гимбрэл данныг их огод ухин дэвчээ баян хонгор аймгийн Дэсний бүхий холбоо Улаанбаатар нутгийн төлөөлөл их богд үхэн дэвжээ аюу шарслангийн гүрөөгтөөд Монголын үндэсний үхэн холбоотой хамтран амжилттай зохион байгуулж байна. Өнөөдрийн ажилгаанд улсын хөрөнгө эрхэм гишүүн их богд үхэн дэвжээ Ховд аймгийн зэрэгсэн Мариата зэвсэгчний НКС-г 350 дугаарын Монтайд констракшн компани улсын ярцаг батулцы аймгийн арсан сайхан жаргалаар төрөв давлаа. За улсын ярцаг жаргал хоёр отоо харин баруун талаар зөлгөлөө. За энэ хоёр бүх бол одоо нэг галын бөхчүүд. Бүхний овс нургал дээр одоо бэлтгэл сургуультай ээж бэрэддэг юм хоёр бүх баруун талаар нь зулгаа барьцаад авсан. Үлэмдийн яамны төрийн нэрийн бичгэн дараг очроод Баян Хонгорын гинсэг даргын хамгийн газрын дараг Баян Хонгор. Заараар нь мордо тусан дагуулад хөмөрлөө. Заамаа ахаад морцсон хөмөрлөө. Давлаа. Заарахгүй л усч ясархаж сайхан давлаа.
Сэдлин гэнгийн мандал сэмарияд бүхэн обсан урагалын бүх сүлдэмэн дэбэр спорт орооны бүх улсы ярцаг нэгтийн жарин ол байр аймгийн зан цээ сүрінгээр дөрүв давлаа. Улсы ярцаг улан байр аймгийн зан төмөн дэмбэр л ойрийн бэрэлдэй элий үсний бэрэц та бэрэлдэй өргэж үсээр юм. Олон жил сайн барилж байгаа богтой улсын ярцаг улан баяр Монгол Улс өргөн дулж байгаа улс аймгийн алдар султай бөхчүүдийн барилдааны гэрн алгасалгүй гол төлөвс барилддаг. Одоо хэд барилж байгаа аймгийн зан төмөн дэмбрэлтэй бас сайн барилж байна. Өөр тугаан ер нь өөдс бололцоогоо шахаж барилддаг богтой. Шахаж барилдаад одоо аргагүй нөйлөгд одног өвдөг шороод хуйдэн бол өвдөг шороод утдаг. Ер нь залуучуудтай бас сайн барилж байгаа бөхөө. Улсын чин анар аймгийн урс орсон номын долоо хоёрын барилтаа баруун талаараа залгуулж давхар шуудгын барилтанаас барилтаа өргөжлөхөр боллоо. За Баян Онгор аймгаас сөрж гарсан улс аймгийн алдар султай бөхчүүдийн үндэглэлийн барилдааны тохиолдуулан 1998 онд Ардын айлсгын 77 жилийн ойгоор Монгол улсын нэшин зал үрдсэн бүхийн жудо барилдааны олон улсын хэмжээний мастер Монгол улсын нэчин даваа самбуугийн дорж бутад эрүүлэн гац чиргал энэ рвогийн хамгийн сайн сайхан бүхнийг үсэн өрөө Баян Онгор аймгийн 1988 оны төгсөлтийн ангийн анд Монгол улсын соёлын говь сэтгэлтэн Аюурзан Баян Онгор аймгийн онцгой байдлын дараа Мөнхбаатар, Мөн Найз, Болтоо, Өрнөх Батад, Таа Батболд, Цунцэг Болтоо, Дэлгэр Жаргал, Эрдэнэ Баатар нараас одоо баяр хүргэж мэндэлгээ төвшүүлсэн байна. Аавс ярцаг улан баярын барилтаа одоо харин баруун талаараа зөлгөж барилдах гэж байна. Улан баяр ярцаг бол өөрөө баруун талтай. Баруун талдаа хутгадаг төмөн дэмбрэлч мөн баруун талдаа хутгадаг. За дотор тойгдож ус магадгүй. За Монгол Улсын өргөний хүндэтгэлийн өмөр суудлаа эзэлсэн Баян Онгор аймгийн арсан залтай бөхчүүдийг танилцуулж байна. Баян Онгор аймгийн баян болгосон мэдээг аймгийн урд зарсан дорж дэрмийн болт аймгийн арсан дорж дэрмийн болт Баян Онгор аймгийн баян болгосон мэдээг аймгийн арсан Шанзангийн дамд сөрөн Баян Онгор аймгийн өрөө аймгийн арсан Жимбгийн даваа сөрөн аймгийн арсан Баасан Батнарын аймгийн арсан гол одоо хүндэтгэлийн суудлын бүхэн барилдааныг үл сонорхоцгооч байна. За Баян Онгор аймгийн жинс мэдээг аймгийн арсан Жанзангийн төмөр орслон үндэглийн суудалд бүхэн барилдаан сонирхож байна. За Баян Онгор аймгийн ярсан болт 5 жин хэслэн бас үрдс ирсэн байна. За Баян Онгор аймгийн шинжил сумын гэрээ таймын асуулан хорлоогийн инг талаас Дэсний үхийн сүрүү ихний улсын хугарил дамбас амжилттай өргөж үйсэн бүхэдийн Улсын ярцаг улан баяр аймгийн зан төмөн дэмбэрэл хоёрын барилдаан зүүн талаараа зологож барилдахаар боллоо. Улсын ярцаг улан баяр аймгийн зан төмөн дэмбэрэл хоёрын барилдаан барилдаарсан. За хурс орсон номын долоогийн талаар айлцах өрсөн зонгож барилдахаар болжээ. Улсын ярцаг улан баяр аймгийн зан төмөн дэмбэрэл хоёрын барилдаан барилдаарлаа. Улсын алдар султай бөхчүүд аймгийн арслангуудаа хүндэтгэл үзүүлсэн барилдааны зохион байгуулагчдаа өнөөдрийн Монгол Улсын өргөнд хүрэлцсэн Баян Онгор аймгийн гарьяат улсын алдар султай бөхчүүддээ аймгийн арслангуудаа тахин баяр үргэж эрүүлэн урт удаанаас энэ орвогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. За хурц орсон номын долоо улсын чинь анараа сайн хэлцэх барьсан зонгож өрөлдөхөр болсон.
Улсын ярилцаг болон баяр аймгийн зам дүмэн дэмбэрэл хоёрын бэрэлдэхэн. За баруун талд амшиг да. За арайл бас сад урхаж байна те арахгүй юм да бас. Улга аймгийн орхонсон Мариат хэлийн зэргийн тэгник 130 дугаар анги. Каритиш компани өх аймгийн зам дүмэн дэмбэрэл улсын ярилцаг улан баяраар дөрөв давлаа. Бас идэвхтэй оролцож амтран зохион байгуулж байгааг дуулах гэ та тавиан. Ингээд энэ бэрэлдэхэнийг тохиолдуулан цагдааг ерөнхий газрын Ахмадын орооны дараа ажилтан хүүхэндөө бас хүндэтгэл үзүүлэхээр үйлчилсэн байгаа. Тусгаар тогтнолын одонгоор аюушийн бандма их орны төлөө медалаар аюушийн урд насан нарыг шагнахаар шийдвэрлсэн. Ингээд цагдааг ерөнхий газрын Ахмадын орооны ажилтан хүүхэндөө хүрч байна. За хүчит дарслан аюул. Халбаа идэвхтэй дэж байгаа улсын чин анар аймгийн урд царсан 8-7-2-ийн бэрэлдэ анар 4-ийн дэвандэрлэн. Уян жаргал дарахтай сквадр дүргийн цагдаагийн 1-р хэлтсийн хамт олноос хүндэтгэл үзүүлж дурсахлын зүйл гарч байна. А бэрэлдэ хэлс алсын зөвний хамрыг алдсан байна. Анар удмын сайн хэлбэртэж үлдлээ дээ. За гэхдээ бэрэлдэ өргөжилж байгаа баруун талдаа суугаад бариад авсан барьс дурсан. За одоо улсын чинь анарын талаар аяц хөрсөн сонгож бэрэлдэх боллоо. За Монгол төрийн баяр наадмын бэрэлдсэн 1024 бүхийн бэрэлдэаны 5-ын даваан тунаж бэрэлдэад одоо начин болсон бөхөө. 5-ын даваан тунаж бэрэлдэнэ гэдэг бол одоо ерэн сайхан багцалтай. Тэгс эрнэ тунаад бас даваад сол авна гэдэг хурц одоо сайхан эрэг. За өргөлөө баруун талд хөмрөө болгоод авлаа. Дорнод аймгийн төшөлбөрс мэрэд хөрөн дуулах компани Дорогши компани бүх Монгол улсын чин дөрчийн анар давж хурсарсан номын далай хэвдэг ширээдлээ. Дорнод аймгийн төшөлбөрс мэрэд хөрөн дуулах улсын чин анар аймгийн хурсарсан номын далайгаар давлаа. Саа хүчит бүх юм барилдааны 5-ын даванд улсын зам бүр үсэхэн улсын харцаг жаргал баяр улсын харцаг баталзы улсын харцаг ган дулаг нарыг ирж барилах үнэн дэж хөй гөрч байна. Ингээ та бүхэндээ одоо аюуш арслангийн тухай сайхан дуугаар мөн одоо та бүхний сайн мэдих хонгорын бүхэлдээ хөшөөлөх аюу хонгорын аймгийн мөгөөд